Монгол Улсын Шинжлэх ухааны технологийн эсвэргүүл бизнесийн удирдлаг хүмүүнлэгийн сургуулийн бакалаврын хөтөлбөрүүд нийгмийн ажил төрийн удирдлаг олон нийттэй харилцах ажил бизнесийн удирдлаг менежмент аялал жуулчлалын менежмент олон улсын их дээд сургуультай хамтарсан хоёр дээр нэмэх нь хоёр хөтөлбөр. Үндэсний менежментийн шав сургууль. Монгол Улсын Шинжлэх ухааны технологийн сургууль, бизнесийн удирдлаг хүмүүнлэгийн сургууль. Миний яаж дугуйлах сургуулийн хэлийг сонгосон байгаа юм да тий. Сургуулаа сонгосон байгаа шүү. Энэ мэрэгчлэр зөвхөн шинжлэх ухааны технологийн сургуульд мэрэгчлэн бэлтгэдэг юм байлээ. Найдаж гэсэн ч үтээс дарах гэж бодож байгаа шүү. Гөө тийм үү? Миний сургууль болох юм тэгэхээр. Харин тийм ээ тий. Чиний шинжлэх ухаан хөгжүүлж. Чи сургуулаа судалсан уу? Найдаж зүрх хамжинд судалсан л да. Тийм үү? Хойлоо дүүг мэдээлсэн лцох уу? Миний судалснаас шүтээс нэг болсон давуу талтай юм лий. Шүтээс төгссөн оюутнууд аюу чадварлаг болж төгсдөг учраас ажлын байранд аюу ирэлттэй багш нарын ч гэсэндээ туслах сурсан багш нар байдаг лээ. Миний судалснаар болохоор олон улсад магтлын итгэмжлэгдсэн сургууль болохоор гадаадд сурхад хүртэл давуу тал болж өгөх юм шиг л өгөх юм билээ. Түүнийн сэтгэлгүүд аягүй боломжтой санагдсан. Тий, ер нь бол аягүй олон сэтгэлгээ зарлалтай юм билээ. Технологийн сургууль нь. За, тэгээд хоёлаа нэг сургууль хэлтэ мэдтэй. Харин тийм ээ. Одоо яаж дэлгэдэг бол тээ дээ. Харин яшээс авах чухал. Харин тийм ээ. За, хоёр нэг цаг болтын. Хичээл тавах уу? За, тийм. Монгол Улсын Шинжлэх ухааны технологийн эсвэргүүл бизнесийн удирдлаг хүмүүнлэгийн сургуулийн бакалаврын хөтөлбөр